Дөөсөнө яна халуун хөөрөөд байдаг. Тэгтлээ бас доосон яна хүйтэн хөдлөөд байдаг. За, иймэрхүү улсууд бас байдаг та. Тэгээ ийм улсууд одоо ямар шиг байдалтай. Энэ улстай таны шууд дөлөөтэй шууд холбогдолтой байдаг. Учир нь таны дөлөө муудаад ирсээр нь штэ. Таны бүх биений чинь хүйтэн нойтон чигийг шидэ гадагшлуулж өгч чадахаа болчихно. Тэгсээр яна таны хүйтэн нойтон чиг нь аривдаад ирэх үесэд яна бүх биений чинь дунд хэсгээр яна хүйтэн нойтон чиг аривдаад бөглөрчдөг. Тэр үесэд яна таны халуун уур дөөшөө явахаас биш яна эндээс нь доошоо явж чадахаа болчихдог. Өргөд яна хүйтэн нойтон чиг нь яна дөөшөө гарч чадахгүй, харин энэ хөлний улдаа ингэж үлддэг. Тэгээд дөлөө мууцаар одоо таны бүх биений чинь хүйтэн нойтон чигийг одоо гадагшлуулж чадахгүй болсноос болоод яна хүйтэн нойтон чиг чинь аривдаад байдаг, өргөд яна халуун хөөрөөд байдаг ийм болдог. За, ийм улсууд яна заавал одоо урд ийш одоо дөлөөгөө сайжруулах хэрэгтэй. Дөлөөгөө сайжруулахад ийш онцгойлон сайн байдаг нэг хоутоогүй гээд энийг танилцуулж өгье. Энэ бол ийш ходоод дөлөөгийг сайн болгохоор барахгүй яна. Ходоод дөлөө чинь сайн болоод ирсээр таны бүх биений чинь хүйтэн нойтон чигийг гадагшлуулж өгнө. Эргээд дөөшөө амархан хөөрөөд ирэхгүй болно. Тэгээ өөр ийш дөлөөгийг дөлөө сайжруулахад онцгой сайн барахгүй, ходоодыг сайжруулахад хүртэл онцгой сайн. Нэг ялангуяа одоо ходоодны өнгөр нь одоо муудсан улсууд юм уу, эсвэл ходоодны шархлалтын улсууд идэж уусаар яна идэж ууж барсаар яна ходоод нь төлж өвсдөг улсууд. Эргээ идэж ууж барсаар яна одоо бөөлжс хүрдэг. За, иймэрхүү улсууд бол одоо бүр одоо энийг авч ууж болно. Учир нь энийг бол шидэ хятад өмнөд дээр бол одоо ходоодондоо нэг давхраг шидэ хамгаалагч бүрхэвч хийсэнтэй адил гэж хэлж байгаа. Тэгэхээр хүний дөлөв мууцсаарта хятад өмнөд дээр бас хүний дөлөвгийг бол юу гэж хэлдэг вэ? Дөлөв мууцсаараас шидэ хүн одоо жишээлбэл одоо нэг цооргоос саван дотор шидэ ус хийсэнтэй адил гэж. Цооргоос саван дотор ус хэдий хийсэн ч яна ус тогтдоггүй шүү дээ, тийм ба гоожоод яваад өгч чинь. Тэрнтэй адил дөлөв муудчихвал та хэдий ариун сайн одоо орхудаа уусан ч яна таны буянд ямар ч одоо үйлдэл гарахгүй. Учир нь яна дөлөв муудсаар яна таны дөлөө өгсөн юм биш да хүний бүх биений шим сүнсийг биш да бүх биенд тархааж өгөх хэрэглэлтэйгээр барахгүй, таны бүх биений чинь хүйтэн нойтон чигийг гадагшлуулж өгөх хэрэглэлтэй. Тийм болохоор дөлөө муудсаар одоо хүний бүх биений одоо шим сүнс одоо ямар ч юм идсэн ч одоо шим сүнсийг олж хүртэхгүй гэсэн үг. Тэгэхээр ходоод дөлөөгөө одоо онцгойлон сайжруулах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо дөлөөгийг чинь сайжруулахаар аргагүй ходоод нь хүртэл онцгой сайн. Түүнээр аргагүй яна унтлага нь хүртэл сайн, эргээд цус нөхөж яна тамир нөхөж өгөх үйлдэлтэй. Тэгээд яна цусан даралт өндөр юм уу цус өтгөн байдаг улсууд хүртэл онцгой сайн. Тэгэхээр энэ нэг юмыг бол одоо бүх гэрээрээ бүр идэж болно. Хүүхдээс аваад насны томоосод хүртэл бүр идэж болно. Жоохон хүүхэддээ хүртэл идэж болно. Тэгээд шат тэргэнд байна. Нэг лонхондоо 30. Та энэ нэг лонх шүү 300 г. Тэр доторх нь ийм 99 төгрөг. Та энийг хийхдээ хоёр хавлагыг бусласан халуун усан дотор хийгээд халуун усан дээр 40-50 градусны халуун усан дотор хийгээд хутгаад чийлээд уусаар болчихно. Тэгээд бас нэг ийм нэг ховтуугүний ийшэн юэн рун тан гэдэг шүү дээ. Энийг бэлгэлж өгч байна. Энийг бол хүүхэд шүү шууд идчихнэ. Тийм нэг чихэр шиг их амттай байсан. Энэ их амттай. Тэгээ энийг одоо жоохон хүүхдээс аваад хөгшин насны улсууд хүртэл бөөр идэж болно. Хүүхэддээ хүртэл ийм идвэл. Учир нь хүүхдийн хажуудаа хүйтэн нойтон юм идээд идэг, хүйтэн нойтон чийг нь аривдахаас одоо сэргийлэх хэрэгтэй шүү дээ хүүхдийн. Яг гэрээрээ бүр идэж болно. Дөлөөгөө сайжруулж одоо биенийгээ хүйтэн нойтон чигээ хүртэл гадагшлуулчихнаа. Ходоод дөлөөгөө совирчнаа. Өргөөд яна дөөшөө халуун хөөрөөд идэгээ хүртэл одоо гайг болгох чинь шүү дээ. За, авсан улсад яна шар тэргэнд ороод аваарай.